Миний нар Янжин болон Өвөр Монголын Шилийн голын авга нутагтай. Өнөөдөр бол 2018 оны 4 сарын 23-ны өдрөө түрүү хэд өдрийн хийсэн шингэлтээ 4 сарын 19-нд хийсэн шингэлтээ би 3 сар гэж буруу хэлсэн байх. За энэ учир болж игээд одоо миний яг Монгол улсын улсад явна гэсэн энэ учраас болж үүссэн юм аа. Тэгээ Монгол улсад явна гэдээ явд дийлээгүй гэртийн хил дээр хоригдоод. Тэгээд паспортыг бол аваад хар дансанд оруулсан байгаа юм. Тэгээд энэс болж би гарч дийлээгүй хоригдоод байгаа. Яагаад өнөөдөр ийм хэмжээнд хүрч миний хүний эрхийг гасаж паспортыг хүртэл хар дансанд оруулаад надыг гарахгүй болгосон хэмжээнд түрээд байгаа юм гэдгийг бол би өнөөдөр авга гушууны хэдэн хуулийн байгууллагуудаар явж үзгэсэн надтай байна. Энэ үнд ямар ч надад хариулт өгөх байлгүй гэж бодож байна. Ямар шалтгаанс гэдгээ. Хэрвээ ингээд бас ямар ч хариулт бол дийлэхгүй бол би энэ дэлхийн хүний эрхийн байгууллага, олон улсын холбоот хуралд бол өөрийнхөө энэ саналаа дэвшүүлж хөөцөлдөх үргэлжлэн ийм шөрөөн тэмцээн хийхээр ийм бэлтгэжгээд байгаа. Авга гушууны хуулийн байгууллагыг хамгаалж байгаа хамаарж байгаа дарга нь бол Жан Ли Пин гэсэн гятад дарга байгаа юм билээ. Би өнөөдөр бол энэ хэд хуулийн байгууллагаар орно. За юугээд ингээд гэрээсэн гарахаас өмнө ийм бичлэг хийж гинэ гэвэл энэ дотор бол шалтгаан байгаа. Би тэр хуулийн байгууллагаар очиод бол ямар ч шингэлт хийдэлгүй байх. Бичлэг хийдэлгүй байх. Учир нь энэ тийм гятад ад улсын хүний эрхт бол хүнд ноцтой хаалдаж байдаг. За хуулийн дээр бол одоо ямар нэг эрх ашигын хамгаалтын төлөө бол бичлэг хийж болно гэдэг. Тэгэхэд бол тухайн газарт нь хийх үед бол хүний гар утсыг булаах юм уу хязгаарлаж байдаг. Тэгэхээр би энийг бол гэрдээ хийчихэд юм. За тэгээ үргэлжлэн би боломжтой газар болгонд би өөрөө шингэлтээ хийгээд явна. За боломжтой газар болгоноор би энэ өөрийнхөө эрх ашигаа хөөцөлдөж явна. Дэлхийн хүний эрхийн байгууллага, олон улсын холбоот хуралд би өөрийн юугаар дэвшүүлж санаа юугаар өргөдлөө дэвшүүлж за дэлхийн мэдээлэл дээр энэ бүхнийг би цацхаар үргэлжлэн ийм юм ажиллагааг бол хийх юм аа. Улсаас гар дийлэхгүй гэх нь миний амьсгаагаан хураатал. Хэзээ надыг алтал, хэзээ эрд барьтал.